Ипотекийн 8 хувийн зээлийг болиулах эргээд хувийг нь багасгаж гаргаж ирэх гээд ард иргэдийн сэтгэлээр дайжгэнсэн шийдвэрүүдийг төрийн түвшинд ихээхэн гаргаад байгааг олон нийт шүүмжлэдэг байгаа. Тэртээ тэргүй амьдралын нөхцөл хүнд болоод байгаа энэ үед өөрсдийн улс төрийн амбицийг хүсэхийн тулд ард иргэдийнхэн чихийг нь дилдэл гэж нүдийг нь бүлтээлгсэн шийдвэрүүдийн хүлээлтийг болих хэрэгтэй гэдгийг хэвлэл мэдээллийн хэрэгслүүд онцлон хэлж байна. Тэгвэл Монгол хүн үндсэн хуулийн цэцгийн гаргасан дүгнэлтийн дагуу банкнаас зээлээр авсан байраа өөрө дур мэдэн хэн нэгэнд шилжүүлж зарах эрх нь боогдмол болох төлөвтэй байна. 33 дахь этгээд зарж шилжүүлэх үедээ тухайн зээл авсан банкнаас зөвшөөрөл авах гэдэг нь хуулийн зүйл заалтаар орж улсын хурал дэмжсэн байнамаа. Иргэний хуулийн 176 гэдэг зүйлийг шинээр нэмж боловсруулж оруулсан байгаа. За энэ хуулийн гол утгаа бол 3 дахь этгээдэд банк уу барьцаалсан үр гүйцэтгүүлэгчээс нь зөвшөөрөл авч яаж үйл хөдөлгөөнийг шилжүүлэхээр ийм зүйл заалт орсон байгаа. За үндсэн хуулийн зүйлсээс гаргасан шийдвэрийн дагуу бол хөсөлөх, түрээслэх энэ их нь бол одоо үл хөдлөлийн эзэмшигч нь бол үлдсэн ийм хуулийн зүйл заалт болсон. За үндсэн хуулийн зүйл заалтыг бол зөрчихгүй гэж үзэж байна. Тэгэхээр иргэнтэй айлч банкны зээлийн тусламжтайгаар орон сууц авсан бол бусдад зарж шилжүүлэх үедээ банкныхаа шийдвэр гарах төвчний хүмүүст дойлгонох болох нь гэдгийг хатуухан хэлий. За нэг үгээр хэлбэл төр иргэдийнхэн амьдрал руу хэд өнгийснөөр Монголын ард түмэн орон сууцтай болохын тулд банкны барьцаанд орох болж байна. 8% хүн 5% болгоосон ч ялгаагүй барьцаанд орж байгаа асуудал болж хуурчаа. За ерөнхийдөө үйл хөдлөх хөрөнгөний барьцааны тухай хуулийг ард иргэдээс байрыг нь шууд утгаар нь дээрэмдэх нөхцөл байдалтай заалттай хууль боллоо гэдгийг учир мэдэх хүмүүс ярилцаж байгаа нь ажиглагдсан.